Сайн бацгаана уу? Улсалт байна. New Academy англи хэлний хичээл 5 дахь морилно. Энэ хичээл дээр жирийн өнгөрсөн цагийн итгэхгүй буюу үйлдэгдэх хэвийг харцгаая. Эхлээд present simple цаг дээр хэрхэн бүтдгийг эргэн санацгаая. За ийм өгүүлбэр байна. This pen is made in China. Энэ өгүүлбэр онцлог нь юу вэ гэхээр итгэхгүй хэвээр бүтсэн байгаа. За энэ дээр та бүгд хоёр үг дээр анхаарал хандуулаарай. Нэг нь энэ цэнхэр үг, нөгөөх нь энэ улаан үг. Энэ цэнхэр үг нь to be гэдэг үйл үгийн нэгэн хэлбэр шүү дээ, тийм. Present simple цаг дээр байх to be гэдэг үйл үгийн гурван хэлбэрийн нэг нь am, is, are гэдэг гурван хэлбэртэй шүү дээ, тийм. За тэгэхэд is гэдэг чинь мэдээж яагаад is гэж бичсэн бэ гэхээр pen гэдгээс болж байгаа шүү дээ. Ганц тоон дээрх 3 дугаар бит учраас is. Нөгөөх нь үндсэн үг нь to make гэдэг үйл үг явж байгаа тийм ээ. Тэр үглүгийн past participle хэлбэр нь явж байгаа. Өнгөрсөн цаг дээр хоёр хэлбэртэй шүү дээ тийм ээ. Үглүг бүр тэрний 2 дугаар хэлбэр нь past participle. За тэгээд иргэн сануулъя to be is гэдэг нь to be-ийн in present simple цаг дээр байгаа одоо гурван хэлбэрийн нэг нь. За өгүүлбэрийн гол утга нь юу вэ? Энэ үзэг хятад үйлдвэрлэгддэг, хийгддэг. Өөрөөр хэлбэл энэ үзэг ямар нэгэн үйлдэл итэхтэйгээр хийдгүү те, харин ямар нэгэн үйл өрнөл үйлдэл энэ үзгэн дээр үйлдэгддэг, тийм үү? За тэгээд бид нэр монголоор яг уу нэх одоо энэ итэхгүй хэвээр нэх ярьдгүү, яг уу хаяа ярих тохиолдол байдаг. Харин англи хэл дээр бол энэ тогтмол хэрэглэгддэг хэв баггүй юм. Итэхгүй хэв гэдэг нь. За тэгээд this pen is made in China. За харин энийг одоо өнгөрсөн цаг дээр хэрхэн бүтээхийг харцгаая. За одоо жирийн өнгөрсөн цаг дээр энэ үзэг эсвэл энэ бал хиттэд үйлдвэрлэгдсэн гэж хэлэх гээд байгаа. За мэдээж одоо энэ үзэг гэдгээр эхэлнэ. This pen. За энэний дараа нөгөө цэнхэр үг санаж байна. To be. Гэтэ to be-ийн past simple цаг дээр байх хэлбэр нь past simple цаг дээр to be ямар хоёр хэлбэртэй байдаг вэ? Was, were хоёр тий. За гэхдээ тэр хоёрыг аль нь энд зохих вэ? This pen. 3 дугаар бит ганц тоон дээр зүйл байгаа юм чинь was тийм ээ? Was. Тэрний араас made to make гэдэг үйл үгийн past participle. Энэ бол огт өөрчлөгдөхгүй. Made энэ улаан үг нь огт одоо хэлбэр нь өөрчлөгдөхгүй, дандаа past participle байх болно. Харин энэ цэнхэр үг нь ямар цагаас шалтгаалаад өөрөөр байх боломжтой. За тэгээс үлд нь хаан хийгдсэн, хаан үйлдвэрлэгдсэн хятад in China. За ойлгомжтой нь тийм. За дахиад нэг хэдэн жишээ харъя. Mark Zuckerberg founded Facebook. За энэ үгэлбэр бол итгэвтэй хоолоогоор буюу итгэвтэй хэвээр бүтээгдсэн үгэлбэр байна. Энд ямар нэгэн хийгдсэн, эсвэл ямар нэгэн үйлдэгдсэн, ямар нэгэн тийм одоо эффект хоолоо байхгүй, харин Mark Zuckerberg гэдэг хүн итгэвтэй байдлаар итгэвтэй хэвээр те нэг юм хийсэн гэж байна шүү дээ. Facebook компаниг үүсгэн байгуулсан. Founded гэдэг нь үүсгэн байгуулах гэсэн үг тийм ээ. Үүсгэн байгуулсан. За энийг харин оронгоор нэргүүлээд нөгөө талаас нь харъя. Facebook яасан? Facebook was founded by Mark Zuckerberg. Facebook Mark Zuckerberg-ээр үүсгэн байгуулагдсан. За тэгээ мөн адил монголоор ингээд хэлэхэд жоох эвгүйсэн зэгдэж байгааз мэдээж бид нэр өдөр тутам тгийж ярьдаг уу. Гэхдээ англи хэлэнд бол энэ маш чухал байр суурь эзэлдэг одоо нэг яриа одоо хилзүүн хэлбэр гэх юм уу да. Facebook was founded by Zuckerberg. За ягаад чухал байр эзэлдэг вэ гэхээр энэ Mark Zuckerberg гэдэг нь бас оролцохгүй байж боломжтой. Оролцохгүй байх боломжтой. За энийг жоох өргөжүүлээд харцгаа. Энэ дээр нэмэлт мэдээлэл зүйл оруулъя. За in 2004 гэдэгтэй. За дээдлийнхэн үгэлбэр нь идэвхтэй хэвээрээ байж шүү дээ, тийм ээ. Mark Zuckerberg Facebook-ыг 2004 онд үүсгэн байгуулсан.
За доор нь тэгээд муу адил. Facebook 2004 онд Mark Zuckerberg-ээр үүсгэн байгуулагдсан үйлдэгдэж байгаа тийм ээ. За одоо энэ дээр харин за дээдлийн үгүүд бүр мэдээж итэвтэй хэвэмчин хар үг буюу үүлийн эзэн мөн улаан үг хоёр заавал байх ёстой тийм ээ. Энэ хоёрын аль нэг нь байхгүй бол бүтэн үгэлбэр болж чадахгүй. Энэ хар үгийн дээдлийн үгэлбэр дээр хар үгийн аваад хайчих л та жишээбэл тэр юу үлдэж байна? Founded Facebook in 2004. Facebook-ийг 2004 онд үүсгэн байгуулагдсан. Нэг юм дутаад байгаа зүйл бүр цаанаасаа хин эсвэл юу үйлдэлсэн. Тэ? Тэгэхээр бүтэн одоо итэвтэй хэвдэр өгүүлэгт хүн буюу өгүүлэх хүн хоёр заавал байх ёстой гэдэг тийм ээ. За англи хэл дээр ч мөн адилхан. За доотлын үйлбэр дээр болохоор ягш тийм байх албагүй. Facebook was founded in 2004 гэ үлдээсэн ч болно. За мэдээж хар үгэн ч гэсэн оруулж болно тийм ээ. За хинээр үлдэгдсэн гэдгийг бид нар бас илтгэхийн тулд энэ by гэдэг төлхөр үг ашиглаж байгаа. By. За дөнгөс хайлсан тийм ээ. Одоо энэ доотлын хэвдэр, итгэхгүй хэвдэр Mark Zuckerberg гэдгийг аваад хайчиж болно. Яг тэгвэл одоо бидэнд чухал биш байгаа байхгүй. Бидэнд юу чухал байгаа гэхээр Facebook чухал байгаа байхгүй. Facebook үүсгэн байгуулагдсан чухал. Тэгээд хизээ бас үүсгэн байгуулагдсан бас нэмэлт мэдээл тэр нь бас чухал байгаа. За би тавд юу хэлэх гээд байна вэ гэхээр дээдлийн үгэлбэр буюу ингийн одоо итгэвтэй хэвээр бүтсэн үгэлбэр дээр үүлийн эзэн бөгөөд үүлэг эсвэл өгүүлэгдсэн үгэлх хүн хоёр заавал байх ёстой. Харин доотлын итгэхгүй хэв дээр үүлийн эзэн заавал байх албагүй байхгүй ч ажиллана. Яг тэгвэл одоо бидний анхаарал гол юм нь энэ тусагдхуун болчиход байна шүү дээ. Facebook. Өөрөөр хэлбэл энэ өмнө тусагдхуун байсан үг нь одоо үүлийн эзэн болчиход байна шүү дээ. Facebook was founded in 2004. Бидний одоо мэдмээр байгаа, бидний чухалчилж авч үзэж байгаа юм болохоор Facebook компани. За монголоч гэсэн бид нэр хаяа тэгж ярьдэн шүү дээ, тэ. Захитал олсон гэдэг ч юм уу, тэ. Захитал олсон. За мэдээж цаад утх нь юу вэ гэхээр захитал ологдсон шүү дээ, тийм ээ. Хин тэр захитлыг олсон бүү мэд. Бидэнд хамаагүй чухал биш л ахгүй юу, зүгээр л тэр захитал ологдсон буюу олсон л чухал байгаа. Тэрийг мөн англиар одоо тэгж хэлэх нь шүү. The letter was found. Хин олсон хамаагүй эсвэл тодорхойгүй эсвэл мэдхгүй. Энэ passive voice буюу итгэхгүй хэвэн бас нэг одоо онцлог нь хэрвээ үүлийн эзэн тодорхойгүй байвал зөв зүгээр хамаагүй. Ингээ ийм байдлаар ашиглаж болно was founded гэдэг. Харин итгэвтэй хэвдэр болохоор заавал үүлийн эзэн шаарлагтай байх хэрэгтэй тийм ээ. Хин эсвэл ямар нэгэн зүйл ямар нэгэн үйлцэн гэдэг нь заавал бүх юм тодорхой байх хэрэгтэй. Харин итгэхгүй хэлбэрээр заавал тийм байх албагүй. За энэ зүйл та бүдэд ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Тэгээд мөн таалагдсан байх гэж бодож байна. Дараагийн зүйл дээр уулзцгаая.